Сагийн хөрд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Судалгаагаар манай улсад 30 мянган гаруй дугуй ундаг хүн байдаг гэсэн тоо гарч байна. Тэгвэл ундаг дугуй унаж байгаа хүүхэд залуусын аюулгүй байдлыг хангах зорилгоор нийслэлийн 8 байршилд дугуйн замтай болно. Үүнд нийслэлийн төсвөөс 16 дэрэм төгрөг зарцуулахаар төлөвлөсөн шинэ дугуйн замыг мөн энэ ундаг тааж ашиглалт оруулахаар төлөвлөж байна. Энэ унд нийслэлийн 8 байршилд 52.8 км дугуйн зам барьхаар болжээ. Тухайлбал таван шараас Сапоро, Сапоро баян бүрдээ улсур, Гэсэр сүм дагуу Самбуугийн гудамж, Монгол Улсын боловсролын их сургууль зүүн дөрвөн зам офицеруудын ордон хүртэл, Туул голын арын далан дагуу, Налайхын зам дагуу, Богдуулын арын зам гэсэн маршрутаар хийх юм байна. Нийслэлийн засаг даргын тамгын улс нийслэлийн авцамын хөдөлгөөний газраас 2020 онд 1.16 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар дугуйн замын ажлыг хэрэгжүүлэхээр төсөл хөтөлбөрийг батлуулан нийслэлийн 8 байршилд хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Тус төсөл арга хэмжээтэй холбоот болон одоо зур төсөл нь батлагдаад худалдаа авах ажиллагаа зохион байгуулан гүйцэтгэл сонгон шалгах ажил нийлтийгээр зохион тэмдэгт зарлагддаг гэж байна. Иргэдээс бол өргөдөл бол маш их хэрэгтэй дугуйн зам тавиулах хүсэлт бол маш их хэрэгтэй үндсэн дээр бол энэ ажил зохион байгуулад зур төсөл шатанд нь хийгээд худалдаа авах ажил зохион байгуулах гэж байгаа. Энэ үнд хийгдэх дугуйн замууд стандартын дагуу тохижилттой гэрэлтүүлэгтэй 1.5 км тутамд амрах талбай тавихаар төлөвлөсөн байна. Мөн дугуй спортын мэрэгжлийн тамирчид болон дугуйн спорт сонирхогчид ийм замтай болсноор бэлтгэлээ аюулгүй орчинд хийх нөхцөл бүрдэнэ гэдгийг хэлж байлаа. Ерөнхийдөө байна. Дугуйн замын тийм стандарттай болоод их тийм хүн болгон дугуйнууд ирвэл замын дүгжрэл одоо нийтийн бие тамир эрүүл мэндийн талаас маш их хэрэгтэй байгаа. Манай улсад бол ер нь дугуйн зам. Яа ингээд дугуйн зориулагдсан зам гэдэг ингээд тустай байдаг. А тийм машин замын хажуугаар ч гэсэн яг дугуйн зориулагдсан гэдэг нэмэлт ингээд 150 м хэртэ ингээд замын хажуудалт байдаг тийм замуудтай. Тэгээ манай Монголд бол ерөөсөө хараахан тийм замууд баригтаагүй. Одооноос л дугуй спорт гэдгийг ингээд эрүүл мэнд тамирчид талаас ингээд харж үзэж байгаа л гэж би боддог шүү дээ. Тэгээ зам бариулт юм стандартын дагуу сайн зам бариасаа л гэж бодож байна. Дугуйтай замын хөдөлгөөнд оролцох нь цаг хугацааг маш их хэмнэдэг. Түгжрэл цагаа барахгүйгээр. Тэгээд жолооч нартаа уриалж хэлэхэд замын хөдөлгөөндөө соёлтой оролцоцгоорой. Манай улс дугуйн замын хүрэлцээ хомсч дугуйн спортын тамирчдын амжилт Аз дээгүүр төжигдэж байгаа. Тиймээс дугуйн зам бол залуучуудын хувьд дутагдж байсан бүтээн байгуулалт юм. Цаашид улам илүү дугуйн замтай болохыйг хүсэж явдгаа тамирчид хэлж байла. Мөн дугуйн замтай болсноор хүүхэд залуучууд хөдөлгөөний дутагдлаас сэргийлж, чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэхэд чиглэсэн бүтээн байгуулалт хэмээн олзуурхаж байла.